Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээрээ та бүхэндээ хэрхэн Demo Competition-д оролцох талаар заавар бичлэгийг хүргэж байна. Юуны түрүүнд та XM.com-оор ороод өөрийн membership хэсэг рүү орох хэрэгтэй. Login гэдээ дарлаа. Энэхүү хэсэгт та өөрийн имэйл болон password оо бичиж өгнө. Нэвтрэн орох хэсэгт дарсны дараагаар таны имэйл дээр 6 оронтой баталгаажуулах код очих болно. 6 оронтой ирсэн кодоо та энэ хэсэгт оруулж өгөх ба түүний дараагаар нэвтрэх хэсэг маань идэвхжинэ гэсэн үг. За, та ингээд өөрийн гишүүнчлэлийн хэсэгт нэвтрэн орсон байна. Үүний дараагаар энэ цомтой хэсэг буюу competitions буюу тэмцээн гэсэн хэсэгт дарна. Ингээд upcoming, одоо болох гэж буй competition хэсэг рүү орох болно. Таны харж байгаачлан дээр энэ дээр demo weekly, paid demo, free practice гэж байгаа. Эндээс demo weekly-г сонгоод start competing буюу тэмцээнд оролцох хэсгийг дарах болно. Ингэснээр танд энэхүү цонх гарч ирснээр уншиж танилцсан competition хэсэгт дарснаар та энэхүү цонхонд хүрч ирэх бөгөөд in progress буюу одоогийн болж байгаа, upcoming буюу ирээдүйд болох competition-ы бүх мэдээллийг харж болох байгаа. Эндээсээ одоогийн нөхцөлд in progress-ыг дарлаа. Demo weekly буюу 7 хоног болгон зохиогддог demo тэмцээн. Энэхүү мэдээлэл дээр дарлаа. Та эндээс бүх мэдээллийг харж болно. За, жишээ нь шагналын сан 1-р байранд 2000 доллар, 2-дугаар байранд 1500, 3-дугаар байранд 1250 доллар татаж авах боломжтой бэлэн мөнгө гэсэн үг. За, тэгэхээр доошлоод энэ мэтчлэн эхний 100 байранд шагналтай гэсэн үг. За, эндээс та start competing буюу тэмцээнд оролцох гэдэг хүсэлтээ өглөө. Ингийн тулд та дансандаа 50 долларын баланстай байх хэрэгтэй. За, хэдүүлээ start competing буюу тэмцээнд оролцох хэсгийг даръя. Энэ хэсгийг чагтлаад join буюу нэгдэх. Ингээд та demo weekly буюу 7 хоног бүрийн demo тэмцээнд тэтгэгдлээ гэсэн үг. Та энэхүү цэсээс өөрийн хослолоо сонгоод арилжаагаа хийж эхлэх л үлдлээ гэсэн үг. Танд амжилт хүсье.